За, бүгдэнд өглөөний мэнд хүргэе. Энэ төсвийн хүрээний мэдэгдлийг ингээд танилцуулга уншихаар уул уурхайн салбарт хэрэгжиж байгаа мега төслүүд их чухал аа гээд заагаад байдаг. А гэтэл эдгээр мега төслүүдийг одоо хэрэгжүүлэхэд шаардлагатай байгаа санхүүжилтийг тусгах одоо энэ төсвийн орон зай ер нь одоо байгаа мó гэдэг ийм асуулт байгаа. Тэгэхээр энэ 2026 оны төсвийн хүрээний мэдэгдэлд мега төслүүдээс хэдийг нь хэдэн хувийн гүйцэтгэлтэй гэж хэрэгжүүлнэ гэж харж тооцсон бэ? Төслийн одоо жишээлбэл газрын тосны үйлдвэр байна. Газрын тосны үйлдвэрийн одоо хэрэгжилтийн гүйцэтгэл хэдэн хувьтай гэж тооцож байгаа юм бэ? Нөгөө яг гүйцэтгэл хийгээд байгаа байгууллага нь болохоор за 50% хүргэж болно гэж бодоод байдаг. А гэтэл манай төсвийн хүрээний орон зай нь болохоор бол хэдэн хувийн 20 хувьтай юм 10 хувьтай байхаар ингээд нөхцөл байдал нь байгаад байгаа шүү. Тэгээ энэ дээр нэг тайлбар өгөөч гэдэг. За, тэгээд энэ өрийн удирдлагын гүйцэтгэлтэй холбоотойгоор нэг асуудал байгаа. Энэ 2023-аас 2024 онд өрийн удирдлагын зөвлөл ингээ хуралдаагүй гэсэн ийм тайлан байлаа. За, тэгэхээр энэ хуралдаагүй шалтгаан нь юу байсан бэ гээд. Нэгдүгээрт. За, хоёрдугаар болохоор бол энэ 2026-аас 28 оны төсвийн хүрээний мэдэгдэл дээр энэ хувилбаруудаас сонголт хийсэн байх хэвээр. За, тэгэхээр энэ хувилбаруудаас яагаад энэ хувилбарыг сонгосон бэ гэдэг энэ шалтгаанаа тайлбарлаач ээ гэж асуумаар байна. За, хариулт өгье. Лувсан наймын Гантөмөр сайд хариулт өгнө. За, тэгэхээр бид нар одоо гадаад эх үүсвэрийн хөрөнгө оруулалтаар 2 3 төслөө явуулж байгаа. Энэний нэг нь бол одоо газрын тосны үйлдвэр байгаа. А нөгөөх нь Эрдэнэбүрэнгийн цахилгаан станц. Энэ хоёр дээр бол нэлээд том <coughs> хөрөнгийн ачаал ирнэ. Тэгээ бид нар энэ 25, 26, 27, 28 онд нийлээд 8.1 их 80 төгрөгийн одоо гадаад эх үүсвэрийг дайчлах гэдэг ийм төлөвлөлтийг хийж байгаа. Тэгээ энэ төлөвлөлтөн дотор бол бүрэн багтах бололцоотой. Зүгээр бусад төслүүдээ хойшоо тавьж явна гэж бас ойлгоорой. Тэгэхээр бол нөгөө талдаа тухайн үйлдвэрлэлийн маань одоо эрчимтэй байдал, баталгаатай байдал, сайн төлөвлөлт гэдэг зүйл бол хамгийн чухал байгаамаа. Тийм учраас энэ бол явна гэж ойлгох хэрэгтэй. Нөгөө талдаа бид нар мега төслүүдийн эрчимжилт өөрөө эдийн засгийн өсөлтийг 6% байлгахад бол чухал нөлөөтэй байна гэж байгаа юм. Энэ түрүүн Мөнхсоёл гишүүн асууж байна лээ. Мега төслүүд чинь ер нь явах нь эргэлзээтэй байдлыг одоо манай тогтвортой байдлын зөвлөл одоо өгж гин шүү. Тэгээ эргэлзээтэй байдал юу вэ гэвэл хийж явж байгаад ямар нэгэн эсэргүүцэлтэй тулгархаараа зогсдог ийм манай өөрийн дутагдал байгаа байхгүй. Манай засгийн газрын уламжлалт. Тэгэхээр энэ удаа бол арай өөр гэж харж байгаа. Хамтарсан засгийн газар гэж харж байгаа. Хамтарсан засгийн газар учраас аливаа нэг саад бэрхшээлийг давж гарах тэр чадамж чансаа нь бусад одоо өмнөх засгийн газруудаас илүү байх болов уу гэдэг нь бол сая жишээлбэл энэ Гашбанцухайд ганц мудын хил холболтын асуудал дээр бол харагдаж штэ. Тийм учраас бол бид нар энэ хил холболтын төсөл байна. Мөн одоо эрчим хүчний Эрдэнэбүрэнгийн цахилгаан станцын ажил энэ зун эхэлчихнэ. Дээр нь одоо газрын тос боловсруулах үйлдвэрлэл байна. Дээр нь одоо Ороно компани төслийн ажил бол эхлээд явж байна. Ажил нь явж байгаа. Кокс химийн үйлдвэрээ энэ зундаа эхлүүлчихнэ. Ер нь зэс боловсруулах үйлдвэрийн төсөл бол бэлэн байгаа шүү. Зүгээр хөрөнгийн төслийнхэн санхүүжилтийн хэлбэрийг эцэслэж шийдээгүй байгаа. Түүнээс бусд нь бол асуудалгүй бэлэн байгаа төсөл одоо энэ байгаа. Гэх мэтлэн эрчим хүч үйлдвэрлэлийнхаа төслүүдийг түлхэхэд бол энэ 6% болвол бид нар энэ төслүүдийг явуулна гэдэг сонголт 1 6%. Өшөө дээшээ өөдрөг бодож болно. Өөдрөг төсөөлж болно. А тэгвэл тэр өөдрөг төсөөллөөс бид нар арай хямгатай явъя л гэж байгаа юм. Дэлхийн зах зээл өөрөө их савлгаатай байгаа учраас айхтар өндөр түвшинд тооцоололгүйгээр яг тогтвортойгоор нөгөө бидний 28 онд очих цэг рүүгээ бид нар алхаж байгаа гэдгийг одоо танд хэлье. Баярлалаа. За, Отгонширийн Батнайрмал гишүүн асуулт асууя.